Миний утас байгаа. Өнөөдрийн challenge болохоор 24 цагийн турш утсаа үзэхгүй байх challenge байгаа. Тэгээ би болохоор энэ саваа яг энэ дээр тавилаа. Би ингээд дандаа ингээд нүрээ будахдаа дандаа нэг урдаа нэг ингээд утсаа тавьсан зураг юм уу, кино юм уу, дуу юм уу, нэг нэвтрүүлэг ч юм уу хамаагүй үзээ сууж байгаа байхгүй юу. Надад тийм байхгүй бол одоо надад аймар хэцүү байхгүй юу. Ингээд ерөөсөө ингээд цаг явж өгөхгүй нэг юм. Өрөө жоохон цэвэрлэе за юу. Миний өрөө аймар байгаа. Би яг ороо ураагаад ингээд тавьсан байгаа болохоор ер нь бол аймар байгаа за юу. За манайхаа нүдээ будчихлаа. За хэдүүлээ ямар ч энэ амирхийн бүгдээр ингээд цэвэрлэе. Одоо энэ байдлаар миний өрөө харах юм бол энэ ингээд хартаа энэ нөгөө нэг цааны идсэн мэдсэн юмнууд байна. Тэжээсээ бисээ үс мүсээ угаад ингээд тавьсан. Тэгээд энэ болохоор миний гуайн сахны ширээ харж байгаачлан энүүгээр хэртэй ингээд дүр юм болцсон. За, so let's go. Өдрийн хоолоор болохоор 짜자면 нэг зайрмаг өгсөн зай харуулъя таа. Ийм хав хар зайрмаг. Би гоёмон жилдээ үсрээд нэг хоёр удаа л иддэг. Яа тэгвэл би энэ муу учраас аймар дуртай ч гэсэн аймар би энэ муу учраас иддэггүй. Тийм учраас та хэд ч гэсэн аймар баярын өдөр ч юм уу үнэхээр аймар идмээр байгаа өдөр ч юм уу жил нэг хэдэн удаа л идээрэй юм. Над шиг. Нэг жажамын болчлоо. Вау! Яа даа бэ? Наа гоё юм битгий идэд. Наа гоё юм битгий идэд амхаа. Оо. Мм. It's good. Би ингээд ширхэг чалуу байгаа байхгүй. Нөө юм идэхгүй байжгаад идсэн чинь бүр аймар гоё амттай. Өөс миний муу өдөр юм байх даа. Нэг ингээд би одоо идэл ингээд дууссан шүү. Би ер нь ингэдэггүй шүү, зүгээр аим өлсөөд. Oh my gosh, аймар хэлсэн шүү. Уул нь хөр сая үргэшнээс гарсан шүү. Нэр та. Би хар өнгийн зайрмаг нэг ч удаа идэж байгаагүй за юу. Яг нэг хэсэг ингээ хар өнгийн зайрмаг хүмүүс аймар их идээд байсан чинь хортой гээд зарлаад гисэн шүү дээ. Хаасаагүй энийг ингээд яа бүгдээр ингээд шатаа матаа юу юу ч гэлээ нэг фэйсбүүкээр дүүр юм явуулсан хар зайрмаг муу шүү манайхаа битгий хар зайрмаг үнэхээр авч идээрэй. Би бол энийг хэзээ ч ямар ч өөрийнхөө мөнгийн үрж үнэхээр авахгүй за юу. Өнөөдөр л яг өөрийнхөө мөнгийн үрээд авчлаа. Аваад өрөөд битгий авч идээрэй. За try хийж үзье. Тийм. Ярта. Энэ зүгээр л ванильтай зайрмаг за юу. Нүдээ аниад ингээд идэх юм бол яг ванильтай зайрмаг. Хоол идлээ, десерт идлээ. Гоё юм. Одоо болохоор 4:30 болж байна. Би одоо үсээ эндүүд чинь. Миний хувцас болохоор ямар хувцас вэ гэхээр би одоо өөр ийм ярихаас өөр яах вэ тийм ээ манайхаа. Ийм зүгээр энгийн энийг жоохон дээгүүр өмсчихье гэж бодож байна. Гэхдээ би тэгээд ийм жоохон цэнхэр өнгийн юм өмссөн учраас цэнхэр өнгийн зүг барь тийм үү гэж бодоод. Ой, би ингээд анх удаа тэгэхдээ яг одоо дөнгөж сэрээд нэг 4 цаг болж байгаа юм чинь бас аргагүй л. Тэгэхдээ ер нь бол анх удаа бараг ийм ерөөсөө утасгүйгээр ингээд нэг чив чимээгүй өрөн байсан юм а бэлсэн зөө. Амандаа нэг дуу аялал тийм шал нэг чив чимээгүй байлаа. Яг үнэндээ тэр бол надад бол бараг түүхэнд бараг байхааргүй юм за юу. Хэрвээ би яг ингэж гадуур явна гэж бэлдээгүй байсан бол яг үнэндээ юу хийх юм мэдэхгүй жоохон хэцүү байдал байхаас мах л та. Гэхдээ ингээд бэлэн болж байгаа учраас арай нэг цаг гайгүй юм за юу. Үсээ эндүүд чинь надад хийх юм байхгүй. Би найзыгаа хүлээн. Тийм учраас тэр хооронд харин хэдүүл хийх үү. Тэг манай найз ирчлээ надад тань ханиулахаар ирсэн юм. Энэ 24 цагийн турш утасгүй байх. Энэ Би гэхдээ утсаа ашиглаж болно. Чи болно шүү дээ. Энэ тэр миний утсаа. Цаана. Баярлалаа. Thank you. Э хөөрхөн үнслээ. Энэ ингээд makeup bag бараг болцохоор. Ой, би энэ ийм анзаарахгүй шүү. Харин тийм тэр үедээ хараагүй, тэгэхээр ингээд Тийм заа. Энэ юм энэ одоо зүүнэ. Тийм үү. Тэгэхээр Нэг юм. Ороохтой нэг юм. Би нэг аим try хийж үзэх гэсэн юм. За, энийг try хийж үзье. Чинь дургүй билүү? Энэ яг үсний амттай, энэ одоо яг юуны амттай лээ? I don't know. Би чиний reaction гээ хүлээгээ сууж байлаа, за ямар вэ? Энэ нөгөө нэг юу шиг юм байна? Чихэргүй хар чавга шиг. Нэг юм муудсан хар чавга. Яг муудсан хар чавга шиг юм. Оян. Тийм байна кофе. За, одоо ингээ гэрлгүй болгож байгаа нь гэрэл муухай хийж магадгүй зэ манайхаа. Одоо болохоор бид хоёр яг нөө шинэ тоглоом дээр тоглох чаа больчихсон тий. Одоо нөө далайн дээрэмчин дээр суучаад тэгээ юм идчихээд тэгээ яриа тэ явлаа. Аймар өсөртэй байна. Бид тэр ингээд сая юунаас далайн дээрэмчнээс гарч ирчингүүтээ тоглоом тоглох гэжсэн. Тэгсэн чинь аймар олон ойчор мойчортой байгаа нь жоохон залхуу хүрээд тэгээд шууд бид тэр бильярдаар шийдлээ. Тэглээ. Тийм. Энэ надад зааж өгнө. Нэ би зааж Би тоглож чаддаггүй. За, одоо болохоор 11 цаг болж байна. Би одоо яг үнэ юу хийх юм мэдэхгүй юм болж байгаа байхгүй. Би дөнгөж сая 10 10 20 12 гээд бараг орж ирсэн байхаа. Тэгээд орж ирчихэнгүүтээ шууд нүр гараа угаагаад тэгээ одоо ингээ орон дээр хэвтэж байна. I don't know яг юу хийхээ жоохон мэдэхгүй суугаад байгаа байхгүй юу. Юу ч гэсэн хэдүүлээ одоо хийх юмгүй хүмүүс чинь те номыг худлаа оноо харъя. Гадаа ямар сайн аймар гоё ах шиг юм. Би зөв өнөөдөр аймар гадаа их баймаагүй санагдаад аймар эртэс ороод ирсэн. Яа, би одоо юу хийнэ? Жоохон сонирхолтой юм байна өрөөнөөс хайж ол хийзээ. Би өрөөг ерөөсөө цэвэрлээл орхиол тэтгэж хэзээ ч онгойлгодоггүй. Манайхаа тэмдэглэлийн дэвтэр ухаж байсан байхгүй юу? Тэгж байсан чинь бүр хэний бичсэн мэдэхгүй нэг захиа оллоо л доо. Бүр аймар сонин за. Тэгээ хэн над руу ингэж хэлсэн мэдэхгүй наг 10 жил юм болов уу гэж бодоод байна. Би бас ийм дэвтэр оллоо. Энэ болохоор 5 дугаар ангийн дэвтэр гинэ. 5 дугаар анги чинь пүү хэдэн жилийн өмнө юм бэ? Ямар аймар. Энэ Эрдэнэ тонголоо 4-5 дугаар анги. Яа хөөрхөн. Тэгээ ийм зураг зурчиж. Энэ болохоор ингэ баримлын шаврын за. Энэ хатуу баримлын шавар гэдэг шүү дээ. <gasps> Энэ хатаа энийг хийсэн бэ. How cute. Би аим хөөрхөн хүүхэд гэж. За, тэгээд мэдээж зэрэг классик шивээсийг тэмдэглэлийн дэвтэр дээрээ наасан байна. Яг манайхаа би зүгээр утсаа гаргаад авчт юм лөө. Одоо жоохон шандарч эхэлж байна. Утсаа гаргаа авчт юм лөө яг уу. Ярьсан иймэрхүү хуудас уншсан байна. За, одоо цаг хэд ч болж байгаа юм бэ? Өнөөдөр цагаас тасарчлаа. За, ямарсан нүр угаасан учраас ороо янзлаад тэгээд унтлаа. За, манайхаа өглөө болсон байна. Одоо өдрийн 12 цаг болж байна. Одоо би гарах чинь би сайн юм идсэн. Бичлэг юм марцчиж. Одоо 12 болж байгаа учраас хэдүүлээ гялс яваад би хааяасан кино үйлдвэрийн тийш очиж жолоондоо сууна. Өнөөдрийн бичлэгтээ хамт байсан та бүхэндээ бүгдээр нь маш их баярлалаа. Би өөрийгөө дундуур нь аягүй жоохон иймэрхүү юм чаддаггүй учраас зүгээр шууд дундуур ингээ больчих гэж бодож байсан гэсэн аймар тэвчээртэйгээр хийсэн учраас жоохон өөртөө баярлж байна. Үнэхээр хэцүү challenge хэлээ зөө. Өнөөдрийн бичлэгтээ байсан цуг байсан маш их баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзцгаая.